Сайн байцгаана уу, Эрдэнэ шүдний эмнэлгийн Жагин Марлайн та бүхэндээ шүдний чулуу болон өнгөрийн талаар мэдээлэл хүргье. Шүдний өнгөр маань бидний идэж уусан зүйлсээс үлдсэн хоолны үлдэгдэл болох аман доторх нингуудын нэгдэл юм а. Шүдний өнгөр маань шүдний гадарга дээр зөөлөн наалдамхай өнгөхгүй аль эсвэл шаргал өнгөтэй байрлаж өгдөг байгаа. Шүдний өнгөр маань жихрээр хооллоод хүчил ялгаруулад хүчил маань шүдний паалан гидэж цоорл үсгэж эхэлдэг байгаа. Өнгөрөө 24 цагаас 48 цагийн дотор бүрэн гүцэд цэвэрлээгүй ус болж шүсэнд байдаг эрс бодисуудтай нэгдэж чулуужиж эхэлдэг. Шүдний чулуу маань дээд болон доод шүдний дотор талд хатуу шаргал гадаргатай байрлаж өгдөг байгаа. Шүдний чулууг та бүхэн цэвэрлээгүйгээс болоод амнаас эвгүй үнэр гарна, буйлуур үснэ, олон тооны нэм бактери агуулж идэг учраас бид нэр ус уусан ч шүсээ залгисан ч гэсэн нэм бактериудыг бусад эд эрдэнэ рүү зөөвөрлөх боломжтой. Явандаа шүд суларч ундах мөнгө шалтгаан болж өгдөг байгаа. Зүрх судасны өвчлөлийг нэмэгдүүлэх, чихрийн шижингийн сахарын үеийн хяналтыг муутгах гих зэрэг хүндрэлүүдийг үүсгдэг байгаа. Иймд та бүхэн шүдний эмчэд 6 сар тутам үзүүлж хэвших, өдөрт 2-3 удаа 3-5 минутын турш зөв техник, зөв дарааллаар угааж хэвших, мөн шүдний утас болон ам зайлах усмал, хилний өнгөр хусагч гих зэргийг ашиглах шаардлагатай. Мөн аль болох чихэрлэг болон наалдамхай зүйлсээс татгалзаж усан уухыг зөвлөж байна. Таны инээмсэглэл таны хамгийн том гоёл юм шүү.